тохион байгуулагчид энэ жилийн үзэсгэлэн өмнөх үзэсгэлэнүүдтэй харьцуулахад хамгийн өргөн цар хүрээтэй болж байна гэжээ. Харин үзэсгэлэн анх тохион байгуулагдаж эхлэхдээ тунч даруйхан байсан гэдэг. Одоогоос 30 жилийн өмнө Японы хумс засалчдын холбоо анх байшингийн хонгилд байгуулагдаж хумс засах хурлыг хөгжүүлж эхэлжээ. Үүнээс хойш хумс заслын ертөнц их урт замыг туулж өнөөдөр төрсөн юм а. Одоогийн байдлаар Японд 60 мянган гаруй хүн энэ салбарт ажиллаж, орон даяар 20 мянган гаруй хумсны салон нэгдчихээ. Энэ жил хумс заслын салбар аль боёсоор засгийн газрын салбар нэгж тамархсан. Японд энэ үйлдвэрлэлд дунджаар жилийн 2 тэрбум долларын ашигтай ажилладаг. Гэвч Японы эмэгтэйчүүдийн дөнгөж 20 орчим хувь нь хумсаа засаж янзлуулахад идэвхтэй анхаардаг. Тэгэхээр үлдсэн 80% нь энэ салбарт орж ирвэл үйлдвэрлэлийн орлого 5 дахин нэмэгдэнэ гэсэн. Хэдийгээр энэ зах зээл хөгжөд удаагүй байсан ч гэсэн 20 гаруй жилийн өмнө Японы хумс засалчид Лас Вегас зэрэг нэгдсэн улсын томоохон хотууд руу явж хэрэгтэй бараа материалаа цуглуулдаг бичээ. Өнөөдөр үйлдвэрлэгчид, борлуулагчид хумс засалтай холбоотой бараа бүтээгдэхүүнээ шууд салоонос нь худалдан авдаг болж байна. Тэгэхээр та бүхний одоо харж байгаа энэ олон хүмүүсийн зарим нь Японы өнцөг булан бүрээс Азийн орнуудаас хямд үнэтэй бүтээгдэхүүн авахаар ирсэн юм шүү дээ. Фужиравагийн хэлснээр Японы эмэгтэйчүүдийн ердөө 20 орчим хувь нь хумс засалд ихээхэн анхаарал хандуулдаг гэсэн. Энд ирсэн мэрэгжлийнхнээс гадна үзэсгэлэн сонирхохоор ирсэн энгийн хүмүүс хумс заслын тухай заавар зөвлөгөө сонсохоор иржээ. Би хумс заслын сургуульд сурдаг л да. Харин энд би хэсэг судалгаа хийж боломжтой бол шинэ гарсан хэдэн бүтээгдэхүүн авах гэж ирсэн юм а. Мэдээч хэрэг энд хамгийн шилдэг хумс засалч мэрэгчлэнүүд цугласан учраас тэднээс хэдэн зөвлөгөө авах ч буруудахгүй. Хумс заслын урлаг хэдийгээр Японд үсээгүй байж болох ч арлын ард түмэн өөр бусад олон салбарын адил энэ урлагийг өөрсдийн болгож японочдыг татан оруулжээ. Гоо сайхны зөвлөгч Жоника Симс Токио хотын төвд Jolly Arts гэх өөрийн гэсэн хумсны салонтой. Тэрээр Японд хумс засалчид тунч нэр хүндтэй байдаг төдийгүй чадвар нь сайжирч алдарт гарахын хэрээр авиаслаг загвар зохион бүтээгчдээс дутгааргүй алдарт хүрдэг гэжээ. Миний бодлоор энд хумс засалчид үргэлжлүүлэн суралцаж, өөрсдийгөө туршин, цоошин хэм маяг гаргаж ирж байна. Энэ нь л хүмүүст таалагддаг. Өнөөдөр энэ нэрэд байгаа хумс засалчдын заримыг нь та нар тайзан дээрээс харна. Тэднийг энэ салбарынхан хүндэлж, авиаслаг загвар зохион бүтээгчдээс дутгааргүй хүндэлдэг юм шүү. Симсийн хэлснээр хумс засалчид завсар зайгүй суралцаж, гаднаас орж ирэх хүн бүрийн хүсэлтэд тохируулан бүхний хийж чаддаг байх ёстой гэсэн юм а. Дунджаар нэг үйлчлүүлэгч хумсаа засуулахад 2 цаг зарцуулдаг гинэ. Гэнэт нэг хүн орж ирээд харь гаргийн хүн шиг хумстай болох хачирхалтай хүсэлтэй байна гэвэл яах вэ? Мэдээч хэрэг японочдод зарим талаар хуучин сэг үзэлтэй л дээ. Гэхдээ орчин үед охид бүсгүйчүүд үзэсгэлэнтэй урт хумстай байж болохоос гадна бусдад зөвхөн өөрийгөө илтгэх хумсны итгээд сонин засалт их хийлгдэг болсон. Заримдаа үйлчлүүлэгчид орж ирээд хумсаараа хид хідэн туршилт хийхийг хүсдэг. Жишээ нь Франц маягийн эсрэг хэлбэр болох Уруу Франц засалт хийлгэе, эсвэл хүүхэд нохой муурныхаа зургийг зуруулмаар байна гэдгээ. Look at your nails and admire that. Хүүхдийн эсвэл гэрийн тэжээвэр амтны зураг зурхад хэр их ажиллагаа шаардаж хугацаа ордгийг бид сонирхсан юм а. Хумсан дээр хүний нүр эсвэл муур зурхад нэг тус бүрт нь 20-30 минут зарцуулдаг. Харин энэ акрилик муурыг 3 хэмжээс хөвлөх төхөөрөмжөөр хөвлөхэд нэг хумс бүрт 30 минут зарцуулдаг. Тэгэхээр та хідэн хумсаа ийм болох гэж байгаа гэдгээ үргэлжлүүлээд бодоход хэрэг хугацаа зарцуулах нь ойлгомжтой болчихно. Нэг зүйлийг хэлэхэд бидний ихэнх үйлчлүүлэгчид бүх хумсан дээрээ ижилхэн зүйл зурулдаг юм л да. Хүүхдийн зураг гэрийн тэжээвэр амтнаар хумсаа чимглэн гэдэг тухайн хүний өөрийгөө илэрхийлж байгаа нэг хэлбэр юм аа.